Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлц үг хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд хүнсний үйлдвэрүүдэд ажиллаж, хүнсний хувьсгалын үр дүн хэрэгжилттэй танилцсан махан бүтээгдэхүүн болон лаазасан хүнсний салбарын төлөөллүүд улс орны хүнсний хангамжийг докторжуулахад голлох хувь нэмэр оруулж буй баялаг бүтээгчдийн санал хүсэлтийг сонслоо. Нийтдээ Германы ИФА махлын олимп гэж яригддаг олимпиас 10 бүтээгдэхүүнтэй яваад 9 алт 1 хүрэл медаль авсан байна. 23 онд нээлттэй хавцад компани болохдоо тариаланч ногоочдод дэмжин хувьцаа эзэмшүүлэх санаачил зарлж ирсэн мөлий. Хүнсний хувьсгал маань бидэнд бас маш их том тус болсон. Хүнсний хувьсгалаар бид нэр зээл авснаас хойш 2 жилийн хугацаанд үйлдвэрлэлийн хүчин чадал 2 дахин нэмэгдсэн гэсэн үг. Та бүхэн маань бол одоо энэ улс орны нуруунд дээр авч явж байгаа хамгийн гол хүмүүс бол манай баялаг бүтээгч нар, үйлдвэрлэгч нар. Хөрс ирүүл бол Хүнс ирүүл. хүнс ирүүл бол Монгол хүн ирүүл. Газар шим үйлдвэр хувьцаат компани нь 1999 оноос нөөшөлсөн бүтээгдэхүүн болох салаад, өргөст гэмэх үйлдвэрлэлээр үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн болон Атрийн 4-р аяны хүрээнд 2023-аас 2025 онд хөдөө аж ахуйн доктортой үйлдвэрлэлийг дэмжих хөнгөлтөө зээлийн санхүүжилтэнд хамрагдан хүчин чадлаа нэмэгдүүлж 2024 онд 8.2 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн бол 2025 онд 10.8 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Мөн 2023 онд хөрөнгийн зах зээл дээр IPO гаргаж нээлттэй хувьцаат компани болсон бөгөөд компанийхаа 16.5% буюу нийт 198.1 сая гаруй ширхэг хувьцаагаа олон нийтэд арилжаалсан юм а. Газар шим хувьцаат компани нь 2011 онд Артишок эрүүл мэндийн ундааг үйлдвэрлэн гаргасан. Энэхүү ундааны түүхий эдийг газар шим үйлдвэрийн ажилчид өөрийн гараар тарьж ургуулахаас гадна эцсийн бүтээгдэхүүн болгон худалдаанд гаргадаг байна. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэлийн хүчин чадал манайх одоо 2 дахин нэмэгдчихэд байгаа. Одоо юу? Тий. 2 жилийн хугацаанд тий. Хүнсний хувьсгалаар бид нэр зээл авснаас хойш 2 жилийн хугацаанд үйлдвэрлэлийн хүчин чадал 2 дахин нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр бид нар одоо энэ зэрэгцээ үйлдвэрлэлд явагч шүү дээ. Зэрэгцээ үйлдвэрлэл 3 бүтээгдэхүүн, 3 үйлдвэр нэг заалан дотор зэрэг явагч байна. Чанартай сайн бүтээгдэхүүн үйлдвэр манай үндсэн зорилт байгаа. Манай компани нэгдсэн менежментийн тогтолцоо буюу 9001-22/17-25 стандартуудыг хэрэгжүүлдэг дээрээ нэмээд энэ онд ESG, Bonzi стандарт, Нүбийн тух хөдөл стандартыг хэрэгжүүлээд байна. 23 онд буюу сүүлийн нэг жил хагасны хугацаанд ажилчдын хөдөлмөрийн хангамж цалин 48%-аар өссөн болоод хөдөлмөрийн бүтээмжийг бид нар бараг 30 гаруй хувиар өсгөж чадсан. Ингэснээр одоо өмнөх 2022 оноос хойш нэг бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн зардлыг бид нар өнөөдрийг хүртэл хэвээр хадгалж байдал ажиллаж байгаа маань манай хамт олонны одоо маш чухал одоолох амжилт гэж бодож байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд ерөөсөө хайж байгаа усаа бол маш сайн цэвэрлж гаргах хэрэгтэй гэж шийдээд бид шинээр цэвэрлэх боломж бол барьсан байгаа. Цагт 6 тонн одоо үйлдвэрийн хаягдл усыг цэвэрлээд лагийг нь одоо ялгаж аваад хатаагаад боловсруулдаг ийм үйлдвэр байсан. Энэ байгууламжийн хувьд бол хоногт 60 м3 өрт хаягдл усыг боловсруулах хүчин чадалтай. Нийт 6 шатлалаар бол боловсруулж гарах юм байна. Үүнд болохоор физик, хим, биологийн процессын үндсэн дээр бол боловсруулж гарах хаягдл усыг бол нийт 90-с дээш хүртэл ер нь боловсруулж гарах хүчин чадалтай. Оныг одоо 25 онтой харьцуулах юм бол одоо үйлдвэрлэх бүтээгдэхүүний тоо хэмжээ 44%-аар өссөн. Борлуулалтын орлого бол 36-аас 37% өссөн ийм үр дүнтэй байна. Одоо энэ хүнсний хувьсгал хөдөлгөөний хүрээнд зөвхөн бид компанийн үйл ажиллагааг сайжруулсан биш, бас
ханган нийлүүлж бэлтгэгчдийнхээ одоо үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлэх одоо хөтөлбөр хэрэгжүүлж ажилласны үр дүнд талбайгаас ургацсан хэмжээ одоо 2 дахин өссөн байгаа. Ингэснээр ногоочдын одоо орлого нэмэгдсэн, компани чанартай түүхэд хангах одоо нөхцөл нь одоо бүрдсэн. Монголд үйлдвэрлэснээрээ бид нар одоо гаднаас орж ирж байгаа үнийг 2 дахин хямдруулж чадж байгаа. Тэгээ одоо ойролцоогоор эн чинь нэг дэлгүүрт 8,000 байдаг бол манайх 5,000, жижиг шилтээр 6,000 байдаг бол манайх 3,000-аар. Манай үйлдвэрийн судалгаа шинжилгээний үндсэн дээр бүтээгдэхүүний хөгжүүлэлтийг хийдэг бөгөөд салаад, компот, ачаа гунда, ногооны нугш гэсэн 5 нэр төрлийн 63 бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. 2025 онд бид бүхэн шинэ бүтээгдэхүүн автомат шинэ шугамыг ашиглалтанд оруулснараа кетчуп, майонез, чили соус, паста соус болон жимс ногооны нугш гэсэн шинэ нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх боломжтой болоод байгаа. Хүнсний хувьсгал, үндэсний хөдөлгөөн, цагаан алт гэдэг үндэсний хөдөлгөөнүүдийг Монгол улсын ерөнхийлөгч санаачлан хэрэгжүүлснээр мөн 1000 гаруй одоо нэр төрлийн бүтээгдэхүүнүүд өнөөдөр зах зээл дээр нэвтрээд байна. Дотоодын хэрэгцээг хангах, хувцас өөрсдөө хийдэг болох, хоол хүнсээ өөрсдөө хийдэг болох, цаашлах юм бол экспорт нь гарах ийм сайхан боломжууд үндэсний үйлдвэрлэлд хөгснөрөө бид бүхэнд бий болж байна. 2023 оноос лабораторийн чадах маань 3 дахин бол одоо чадхтай өссөн. За бэлэн бүтээгдэхүүн дээр одоо давхарцсан тоогоор 70 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн, за 37 нэр төрлийн түүхий эдэнд, за нэн судлалын 13 үзүүлэлт, за химийн 23 үзүүлэлтээр сорилт шинжилгээ хийж гүйцэтгэж ажиллаж байна. Ийм өвөрмөц сургамал учраас ийм эмийн үйлдэл байна уу гэдгийг бол Монголд нутагшуулсан артишок дээр хийгдсэн байдаг. За тэгээд элэг, бөөр болон хүний одоо халдварын бус ийм төрлийн өвчнүүдэд бол энэ үнэхээр их үйлдэлтэй. Нэг ургамал 10 үйлдэл гэдэг ийм томьёолтойгоор ийм хийгдсэн байт юм аа. Эдгээр аж ахуйн нэгжүүд бас татварын бодлогоор Монгол Улсын засгийн газраас бол дэмжиж байгаа. Энэ хүрээнд татварын хөнгөлөлтийг нийтдээ 360-70 тэрбум төгрөгийн татварын хөнгөлөлтийг бол аж ахуйн нэгжүүд бол энэ жижиг дунд үйлдвэрийг байгууллага, тоног төгрөгийн хөнгөлөлтийн татварын хөнгөлөлтийг бол эдэлсэн ийм үр дүнтэй байна. Хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд улсын хурлын 36 дугаар тогтоол батлагдсан төрийн 35 байгууллага хамтран ажиллаж хууль дүрм, төсөв санхүү, хөнгөлөлтөө зээл, гайл татварын хөнгөлөлт чөлөөлөлт зэрэг 114 төрлийн арга хэмжээг төрийн хувийн хэмжээлийн түншлэлээр хэрэгжүүлж байна. Үүний үр дүнд 1.2 их 80 гаруй төгрөгийн 3-аас 5 жилийн хугацаатай 5-аас 6% хүүтэй хөнгөлөлтөө зээлийг 2577 аж ахуй нэгж баялаг бүтээгчдэд олгож, гол нэр төрлийн 19 хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангахын сацуу хүнсний 53 үйлдвэр шинээр ашиглалтанд орон тус хөдөлгөөн улс орон даяар эдвэхтэй өрнөж байна. Махан бүтээгдэхүүний салбарын томоохон төлөөлөл Очир Дагнас компани 2022 онд нэг үйлдвэртэй байсан болоо хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний үр дүнд 2 шинэ үйлдвэр ашиглалтанд оруулж хүчин чадлаа 3 дахин нэмэгдүүлэн нийт 3 үйлдвэрээс бүрдсэн экспортын зохицолбор үйлдвэрээ байгуулан үйл ажиллагаагаа үргэлжлүүлжээ. Мөн Герман улсын Франкфурт хотноо 3 жилд нэг удаа зохион байгуулагддаг махан бүтээгдэхүүний техник технологи чанар стандартын Олимп хэмээн үнэлэгддэг IPA 2025 олон улсын үзэсгэлэнд Очир Дагнас компани Монгол улсаа төлөөлөн 10 бүтээгдэхүүнээрээ өрсөлдөж өнөөдрийн байдлаар 9 алт 1 хүрэл медаль хүртэн олон улсын стандартад нийцсэн чанараа батлан харуулсан юм а.
одоо хаашаа гаргаад байна? За экспортод Солонгос руу гаргаж байна, Орос руу гаргаж байна, Хятад руу гаргаж байна. Одоо Сая бас энэ махнуудаа гаргаж байна уу? Эсвэл дулааны аргаар боловсруулсан махнууд гаргаж байна. одоо энэ Супермаркетуудаар ингээ гарч байгаа. Нэг жил хадгалах хугацаатай тасалгааны температурт экспортод гарах хамгийн боломжтой бүтээгдэхүүнүүдээ бид нэр яг энэ үйлдвэрээс гаргаж байгаа. Ер нь одоо яг нөгөө бүртгэлжүүлэх асуудал дээр яг нөгөө таварын малнуудыгаа эхлээд төрүүлээд бүртгэлжүүлмээр санагдаад байна. Тэгэхгүй бол одоо бид нар яг нөгөө Япон руу экспортод гаргаж чадахгүй байгаа ганцхан шалтгаан тэр шүү дээ. Энэ үхэрний өвөө нь хинбэ гэдэг асуулт ирж байгаа байхгүй юу? Гарал үүслэн тий. Тэгээд ямар вакцин хийлгсэн бэ? Энэ яг хаанаас ирсэн бэ гэдгийг чи нотлоод өгөө тэгвэл бид нар авъя гэж байгаа байхгүй. Тэгээд яг ингээ кодороо гарал үүслийнхаа нөгөө мөшгөх тогтолцоогоор яг кодтойгоо ингээ байдаг. Тэгээ ямар бүтээгдэхүүнд хэдний өдөр яг хинээс ирсэн мах орсон байна, ямар аймагаас ирсэн мах орсон байна. Тэр болгоныг нөгөө ISO стандартаар Тэ дагалдах бичиг баримттайгаа яг очир дагнас компани руу гэсэн бичгтэйгээ ирдэг. Тэд хүний түүх эдээс ахуулаад амжилтлагууд эцсийн бүтээгдэхүүн болтол хийм нэн судал мал имлэг ариун цэврийн сорил шинжилгээ хийдэг. За энэ шинжилгээгээ болохоор бид нар Монгол улсын үндэсний итгэмжлэлийн байгууллагаар итгэмжлэгдсэн 2 удаа итгэмжлэгдсэн байгаа. Энэ итгэмжлэлийн хүрээнд загц үзүүлэлтийн дагуу эрүүл ахуй аюулгүй байдлын сорил шинжилгээ хийж өргөе баталгаажуулдаг. Энэ бол 2022 онд бид одоо 110-аад ажилтнаас одоо 153 ажилтнад байж өргөцсөн. Одоо саяны одоо шинээр ашиглалтанд орсон анхан шат могцлууд ашиглалтанд орсон бас 40-с 50 ажлын машинаар бий болж байгаа. Хүнсний хувьсгалд хамрагдсанаар хүчин чадал 2 дахин нэмэгдэж, бүтээгдэхүүний тоо 20 гаруй нэр төрлийн төрлөөр нэмэгдэж, үйлдвэрлэлийн хэмжээ 3 дахин нэмэгдэж, мөн бас одоо хөргөлтийн зойрны хэмжээ бас 2 дахин нэмэгдэж 2000 тонны хөргөлтийн зойртой болсон байгаа. Хэд 53 үйлдвэр ашиглалтанд орсны одоо 2 үйлдвэр нь очир дагнас компани барьсан байна. Мөн махан бүтээгдэхүүний экспорт одоо бас 40% өссөн үзүүлэлттэй байгаа. Ерөнхийлөгч хүрэлцөх, хүнсний хувьсгалд нэгдэн, иргэдээ эрүүл аюулгүй хүнсээр хангах, улмаар хүнс экспортлогч орон болох зорилтын төлөө хүчин зүтгэж, олон арван ажлын байр бий болгон татвараа төлж байгаа аж ахуй нэгжүүд баялаг бүтээгчдэд талархал илэрхийллээ. Монгол улс хүнсний хангамжийн хараат байдлыг бууруулж, үндэсний үйлдвэрлэлээ түших бодлогын түүхэн шатанд ирээд байна. Үндэсний үйлдвэрлэл өргөжж, хэрэглэгчийн ширээн дээрх хүнсний аюулгүй байдал баталгаажихын төлөө төрөх хувийн хэмжлийн хамтын ажиллагаа үргэлжилсэн.